За, одоо саад болохгүй юм чинь ажилдаа орцгооё, залуусаа. Яана. Би санамсаргүй рагатаг аваад тос шарагч руу унаачлаа. Үгүй шүү, үгүй. Тийм замбраагүй юм энд байх ёсгүй. Чи тэгээд юу хийх юм бэ? Аа? Би дээд удирдлагад хэлнэ. Тийм ээ. Тэгэхээр ясаа баглаад өмнөө бэлдээрэй. Учир нь бид явлаа. Сая. Явж ирсэн штэ. Аа, бэз би энийг мэднэ. Йоо, бурхан тунгаалаа. Энэ чиний санал өгсөн адал явдал байвал. Сайн уу, манайхаан? Өнөөдрийн гайхалтай харгис занчин нэвтрүүлгээр бид дархан цаазат амьтан болох хүрэн тууз хирсийг агнана. Аа, яг л ээж минь хийдэг шиг. Оо, бурхан минь. Аа, амттай мах. Нэг нь агнаад дөрөв үлдлээ. За байли, би санал суулга эхлүүлье. Зүгээр л энийг алгасъя. Бас Жаксыг өнөөдөртөө цагаан холтон болгоё. Чи тэгж болохгүй шүү дээ. Гү, болчихж байгаа юм уу? Уучлаарай, Жакс, ардчилал шийдлээ. Ардчилал тэнэг юм байна. Ерөнхийлөгч яагаад тэсрэх бөмбөгний баггүй байгаа юм бэ? Санаа зоволтгүй, ерөнхийлөгч өө. Таны хийж чадна гэдэгт итгэж байна. Дотор нь 60 өлт байгаа. Юу хийж байгаагаа л мэдээрэй. За, тэгвэл аль утсыг нь тасах ёстой юм бэ? Зүрхээ дага. Хээ дут. Чи намайг баривчлах ёстой юм биш үү? Би чиний талд байгаа нээрээ. Чи нээрэнгээсээ биш л юм штэ. За, нэг дуртай өнгө сонгоч л доо. Тэг. Улаан утсыг уу? Би л хөөх өнгийг сонгоно. Хөөх миний дуртай өнгө. Хартай хамгийн ойрхон болохоор. Энэ юу вэ? Надад таалагдахгүй байна. Чамд таалагдана гэж байх уу? Ядч л өөр хүний санал байна. Тийм ээ, сургууль буцаж орохоос өөр гоё юм байхгүй. Ганц боломж өгөл дөө, Жакс, зүгээр штэ. Чиний саналд ямар ч буруу зүйл байхгүй. Миний санал гэж яаж мэдсэн юм? Чи энийг харж гин үү, Помни? Эхлээд аним зурдаг байсан чинь одоо бүр уруу татдаг болцсон ч яах шиг. <laughs> Гэнгэл ялтгүй нэг гажиг байх. Чи намайг хөдөлж байгаа машинаас түлхсэн. За хүүхдүүд ээ, өнөөдрийн хичээлээр сурах алдартай гадаад хэл бол англи хэл. Энэ уйтгартай алгасъя. Чи Gangle-ыг нээрэнгээсээ баяртай чадна гэж бодож байна уу? Аа. Мэдэхгүй. Инээдэг баг нь өдөр болгон хагардаг хэвээрээ шүү дээ. Зөөвөлтэй хамт байхаараа л тэр нь аяндаа болчихно гэж боддог юм байх даа. Магадгүй тэр өөртөө дандаа муухай харьцдаг хүнтэй ярихыг хүсдэггүй байх. Муухай харьцахаар дуртай л байдаг шүү дээ. Би чамайг бусдын бодолд анхаарал тавьдаггүй гэж бодсон шүү дээ. Үгүй, би тэр тийм, надад хамаагүй. Чамд ер нь жинхэнэ найз байдаг юм уу? Одоо ч байхгүй л дээ. Хүлээ. Үгүй байж, намайг уучлаарай. Би тэрний талаар ярих гээгүй шүү. Тийм утгаар биш. Kinger чи тэр байгаа гэрэл цахнуудыг харсан уу? Юу? Аа. Чаш гэж. Ха, сугарааш. Тийм ээ. Үнэн үг байна. Аа, кул юм аа. Э? Юу вэ? Юу вэ энэ? Хэн гэсэн? Чи Жакс гар. Хийж байгаа чамайг алнаа. Юу чадахыг чинь харъя л даа. Дуугүй бай. Зүгээр чи гоё харагдаж байна. Наадах чи сонсомооргүй. Ална гэж мэдрээ заа юу? Арай судлаа байгаа юм биш үү? Йой, бид та. Энэ төгсгөл нь юм байна л даа. Нөгөө талд уулзацгаая. Юу вэ? Би чадлаа. Би сайн хамтарч ажиллаа. Яг үнэнийг хэлэхэд манай өрсөлдөгч нар ч аймар байгаагүй л дээ. Тийм ээ. Үнэн. Одоо тэгэхээр бид хоёрын нэг нь нөгөөхөөс урвах хэсэг нь байх. Ха. Аа тийм, урж болно.